Guys, өнөөдөр өмчлөөр өнөөдөр дээр холбогдож байгаа. Энэ манай одоо би болохоор hero бас би дүүгээ hero болгож өгсөн. Хүүхүү, энэ манай дүү hero нь хэвсэн дугаар hero тавиад Хэвсэн дээгүүр гэ. Миний юм ингээ усан хэрэг дээр байдаг. Миний гэр бол миний гэр штэ. Миний гэр штэ. Завших тий. Тэгвэл хичээл ном хийж байгаа юу? Эрдэнэ. Энэ хийх юм уу? Наад. Юу оролдоод тахарна? Хичээл хийгээ. Өнөөдөр хий. Өнөөдөр 12 сарын За, тэгээд эхэлж байна. Та тэд нэр энийг танилцуулсан болов тааз байна. Хивс байна. Хаалга байна. За. Манай дүү хичээл хийх гээд л. За, манай чарал. Би. Үгүй. Утсаар эзээ би эвлүүлдэг байсан. Дараа би эвлүүлсэн. 72 эргүүлж байгаад. 72 удаа юу? Юу болгоч вэ? Өвчтөй байж. Ингээд л эвлүүлсэн шүү дээ. Үүшээс одоо юу болоод байна чи, холоо бол газар явчлаа штэ. Бүгд замаар болж байгаа. Би яасан өөр чи энэ доогоор хичээ үсттэй. Зогсох гээд оролдноо. Хааш яваад байна? Харагшлээ, харагшлээ. Йоо. Чи нэг бас иймэрхүү байсан ба штэ. Гээд Гэж бодсон иймэрхүү байсан ба штэ. Хичээл хийхгүй нэ. They were just the boy.